Сайн байцгаана уу хүүхдүүдээ. 135 дахь цэцэрлэгийн хөгжмийн багш гэрэлсэрэн байна. Хөгжим ахлах булаг. Жилийн маань зорилго амьтдын дуу чимээг ялгаж таних, хэмнэлээр хөгжимдөх, хөгжим хөдөлгөөнийг бусдаа хамтран гүйцэтгэх. Хүүхдүүдээ дараах чимээг анхааралтай сонсоорой. Ямар хэмтэн сонсогдож байна вэ? Сайн байна уу хүүхдүүдээ? Бидний сайн мэдих муур байсан байх шүү дээ. Дараагийн чимээ ямар амьтны чимээ юм бол анхааралтай сонсоорой. Зүг байна. Нохой байсан байх шүү дээ. Одоо бүгдээрээ хамтдаа бяцхан гүлэг хэмнэлийн дасгалыг тоглоцгоё. Том гэж хэлээд 1 удаа алга ташин, жижиг хооноор жижиг гэж хэлээд 2 удаа алга ташин шүү. Том, жижиг. Хамтдаа хэмнэлийн дасгалаа тоглож үзье. Том, жижиг, том. Том, жижиг, том. Одоо ганцаараа алга ташиж үзээрэй хүүхдүүдээ. Дараагийн хэмнэлийг харцгаая. Жижиг, том байна. Жижиг гэж хэлээд 2 удаа, том гэж хэлээд 1 удаа алга ташина. Тийм үү? Хамтдаа хэлье. Жижиг, том. Дахин алга ташиж үзье. Жижиг, том. Одоо ганцаараа алга ташаарай хүүхдүүдээ. Сайн байна уу хүүхдүүдээ? Дараагийнх нь жижиг, том. Хамтдаа алга ташиж үзье. Жижиг, том. Ахиад алга ташия. Жижиг, том. Сайн байна хүүхдүүдээ. Одоо эдгээр хэмнэлийн дасгалыг хөгжимтэйгээ хамсран тоглож сурцгаая. Сайн байна хүүхдүүдээ. Одоо бүгдээрээ шинэ дугаар сурцгаая. Шүлэг аялгау Эс Батболдын Саки. Ямар дуу болохыг нь хамтдаа сонсцгоё. Дуудуулгынхаа өмнө сандалны 2-1 дээр суугаад хөлийн улыг газарт нийлүүлэн нуруугаа зэг суугаарай хүүхдүүдээ. Эхлээд багшийнхаа хэлснийг анхааралтай сайн сонсон, дараа нь давтаж хэлээрэй хүүхдүүдээ. Өглөө босоод хамтдаа зугаална.
Өдөржин тоглож надтай бүжиглэнэ. Миний хөөрхөн нохой Саки. Чи миний дотны минь найз. Өглөө босоод хамтдаа зугаална. Өдөржин тоглож надтай бүжиглэнэ. Миний хөөрхөн нохой Саки. Чи миний дотны минь найз. Саки чи бүжиглээрэй. Саки дуулаарай. Саки босс. Саки суу. Саки хэв. Саки босс. Саки чи ухаантай сайн нохой. Саки суу. Саки хэв. Саки босс. Саки чи ухаантай сайн нохой. Сайн байна уу хүүхдүүд ээ? Одоо бүгдээрээ хамтдаа дуугаа сонсоод дуулцгаая. Сайн байна уу хүүхдүүд? Одоо бүгдээрээ хөгжилтэй нохой хөгжим хөтөлбөрөөс сурцгаая. Хоёр алгыг дээш харуулан аман дээр авчран хөлдөө мөрний зайтай үсрэнэ. Хоёр гарыг урд хойноо барин доошоос хөдөлгөөнийг 4 тоотод хийн. Үүний дараагаар гарыг дээш доош ингэхдээ хөлийн өвдгийг нуглана. Энэ хөдөлгөөнийг 4 удаа давтана. Дараагийн хөдөлгөөн нь хоёр өвдгийг нуглан гарыг өвдөгтэй хамт зүүн, баруун, зүүн тийш нь энэ хөдөлгөөнийг 4 удаа хийн. Дараагийнх нь зүүн хөлийг хойш нь тавьж хоёр гарыг урагшлуулна. Энэ хөдөлгөөнийг баруун зүүн талд нийт 4 удаа хийж гүйцэтгэнэ. Үүний дараагаар баруун тийш тонгойн зүүн хөл хойноо гарыг эргүүлэн дээр доор хийж гүйцэтгэнэ. Зүүн талдаас гүйцэтгэнэ. Энэ хөдөлгөөнийг 4 тоотод хийнэ. Ингээд бүжгээ эцэг эх гэр бүлийнхэнтэй хамтран сураад багштай бичлэг хэлбэрээр явуулаарай. Амжилт хүсье хүүхдүүдээ. Who let the dogs out? Was nice, the party was pumping. And everybody's having a ball. I tell the fellas something and the girls report to the call. The board showdown. Who let the dogs
Fast Gruffy, get back Euclid and Fast and Mongrel. Хичээл дээтвтэ оролцсон хүүхдүүдтэй баярлалаа. Баяртай хүүхдүүдээ дараагийн хичээлээр уулзцгаая.